Сайн байцгаана уу? Төрийн банкнаас санаачлан хэрэгжүүлж буй зээлдэгч нар зориулсан онлайн сургалтын контентын бизнес процесс загварчлалын хичээлийн хүрээнд агуулгаараа бид нар бизнес процесс менежментийн тухай товч ойлголт авах. За, бизнес процессыг загварчлах нь яагаад чухал талаар, бизнес процессыг загварчлах зөвлөмжүүд болно. Ер нь энэ бизнес процессын загварчлалыг цаашид хэрхэн, юунд, яаж ашиглах вэ гэдэг талаар та бүхэнд товчхон агуулгыг хүргэх болно. За, энэ агуулгын хүрээнд байгууллагын үйл ажиллагааны амжилтыг бол үр дүн, үр ашиг, бүтээмж болон чанар гэсэн хэмжүүрүүдээр хэмждэг тухай бол авч үзсэн байгаа. За, түүн дотроос бол бүтээмж буюу ер нь орц болон гарцын харьцаа аль болох бага түвшинд байлгах. За, тэрнтэй холбоотойгоор байгууллагын үйлдвэрлэл эсвэл үйлчилгээний процессыг хэрхэн том зургаар нь уялдаа холбоотой харж чадаж байгаа вэ? Энэ нь эргээд орц гарцын харьцаа хэр зөв зохистой түвшинд байлгах гээд одоо хувь нэмэр оруулах вэ гэдэг нь чухал авч үзэх асуудал байгаа. За, мөн түүнтэй холбоотойгоор бас мөн хуваарлтын үр ашигын талаар бол авч үзсэн байгаа. Хуваарлтын үр ашиг буюу байгууллагын одоо хувирган процессын үйл ажиллагаанууд маань хэр зэрэг үр ашигтай ажиллаж байна вэ? За, бүх оролцогч талуудад маань процесс ойлгомжтой байгаа юу? Одоо илүү ойлгомжтой харилцаа холбоог бий болгож чадж байгаа юу гэдэг дээр бол хуваарлтын үр ашиг маань бол яригдана гэсэн үг байна. Энэ нь эргээд байгууллагын одоо процесс маань хэр зэрэг үр дүнтэй зохион байгуулагдаж байгаа вэ? Хэр зэрэг уялдаа холбоотой ажиллаж байгаа вэ? Мөн байгууллагын одоо процесст оролцож байгаа оролцогч талуудад маань тухайн процесс хэр зэрэг одоо холбоотой тодорхойлогдож байгаа вэ гэдэг нь бол чухал асуудал юм аа. Тэгэхээр бизнес процессын загварыг ярихаас өмнө яагаад бид нар нь бизнес процессын загварчлалын талаар авч үзэх ёстой юм бэ гэдэг дээр бизнес процесс менежментийн тухай ойлголтыг бол товчхон дурдах нь зүйтэй байх. Тэгэхээр байгууллагын альва үйл ажиллагаа бол зөвхөн эцсийн бүтээгдэхүүн үйлчилгээг чанартай байлгахын тулд байгууллагын одоо дотоод хувиргах процесс маань хэр зэрэг үр дүнтэй, үр ашигтай байгаа вэ гэдэг дээр анхаарал хандуулж авч үздэг. Буюу процессыг хэрхэн яаж сайжруулах, хэрхэн яаж үр дүнтэй ажилуулах, за, хэрхэн яаж процесс дотор байгаа сул талуудыг олж илрүүлэх вэ гэдэг энэ аргачлал, арга зүйг бид нар бизнес процесс менежментийн хүрээнд бол авч үздэг байгаа. Тэгэхээр бизнес процесс менежмент маань өөрөө бол нэг ийм 6 үндсэн алхам буюу процессыг илрүүлэх, тухайн тодорхой нэг процессыг олж тодорхойлох, за, тухайн одоо тодорхойлсон процесс дээрээ шинжилгээ хийх, за, шинжилгээний үр дүнд тухайн процессыг дахин одоо зураглах буюу сайжруулах, за, сайжруулсан процессоо хэрэгжүүлэх, за, хэрэгжүүлэлтийн үр дүн дээрээ хяналт, мониторинг хийгээд тэр процессыг шаардлагатай болвол дахин сайжруулах гэх мэт ийм тасралтгүй цикл процесс бол авч үздэг байгаа. За, энэ одоо 6 алхам, шатараасаа алхмыг бид нар бизнес процесс менежмент буюу процессыг л тасралтгүй үр дүнтэй ажилуулахад чиглэсэн одоо цогц үйл ажиллагаа, дараалсан алхам ажлуудаа гэж бол авч үздэг байгаа. За, тэгвэл байгууллага яагаад одоо процессын загварын тухай авч үзэх шаардлагатай болдог вэ гэхээр байгууллагын үйл ажиллагаа маань өөрөө маш олон одоо төрлийн нөөцүүдийг ашигладаг, маш олон төрлийн оролцогч талуудын одоо уялдаа холбоотой ажил байдаг. За, тэгэхээр бизнес процессоо ойлгох буюу тухайн процессын, тухайн бизнесийн үйл ажиллагаагаа том зургаар нь харах. За, нэг процессын бүтэн урсгалыг тодорхойлох. За, тэр бүтэн урсгалыг тодорхойлсноороо процессын оролцогч талууд эсвэл процесс дотор хийгдэж байгаа ажлуудын уялдаа холбоог ойлгож тодорхойлох нь чухал байдаг. За, түүнээс гадна процессын оролцогч буюу оролцогч талуудын хамтын ажиллагааг илүү сайжруулах, за, түүн дээрээ суурлаад бүтээмжийг нэмэгдүүлэх боломжийг олж илрүүлэх гэх мэтчилэнгийн одоо шаардлагатай байдаг байна. Бас мөн байгууллага дээр бүтээгдэхүүн болон үйлчилгээний эцсийн гарцыг илүү одоо чанартай нэг түвшинд байхын тулд процессуудыг стандартчлах шаардлагатай байдаг. Тэгэхээр процессын зураглал маань өөрөө өөр өөр арга замаар хийгдээд байгаа. Гэхдээ эцсийн нэг бүтээгдэхүүн үйлчилгээг бий болгох гээд байгаа тухайн процессуудыг нэгдсэн стандарт руу оруулах юм боломжийг бий болгож өгнө гэсэн үг. Процесс өөрөө ажиллана гэдэг маань тодорхой олон төрлийн мөнгө ч юм уу, тоног төхөөрөмж гэх мэтчилэнгийн, хүний гэх мэтчилэнгийн нөөцүүдийг бол ашигладаг. Тэгэхээр тэр нөөцүүдийг хэрхэн, хаана, яаж зөв зохистой хуваарлах вэ гэдэг асуудал бас юм процессын загварчлалтай холбоотой гарч ирнэ гэсэн үг. За, бас мөн одоо процессын үйл ажиллагаа маань өөрөө одоо хүнээс хамаарсан янз бүрийн алдаа, за, удаашрал те, за, эдгээр бүх хүнээс хамаарсан асуудлуудыг илүү багасгах зорилготой бол байдаг байна. За, илүү үр дүн, үр ашиггүй одоо алхмуудыг олж илрүүлэх, ер нь процессын одоо янз бүрийн байдлаар гарч ирж байгаа цаг хугацааны үед эсвэл их зардал гаргах гэх мэтчилэнгийн иймэрхүү алдаанууд маань ер нь юунаас шалтгаалж байгаа вэ гэдэг суурь шалтгаануудыг нь олж илрүүлэхэд бол процессын зураглал бол чухал үүрэгтэй. За, түүнээс гадна процессыг илүү үр дүнтэй ажилуулахын тулд технологийн шийдлийг хэрхэн, хаана, яаж одоо ашиглах вэ? Одоо бүхлээр нь тухайн процессыг илүү одоо, за, тэгэхээр BPMN гэдэг маань өөрөө Business Process Modeling Notation буюу бизнес процессыг зөвхөн модель хийхээс буюу загварчлахаас гадна notation буюу Тайлбарлах юм хэрэгслүүдээр, нэмэлт хэрэгслүүдээр хангаж өгсөн учраас энэ одоо загварчлалын хэл маань маш ийм одоо өргөн хэрэглэгддэг, бас бүх төвшөнд хэрэглэгдэж болдог ийм одоо загварчлалын хэл байдаг. Тэгэхээр бизнес процессыг одоо тодорхойлох, сайжруулах ийм бизнес шинжээчдийн чиг үүрэг дээр ч юм уу, за эсвэл магадгүй загварчилсан процессын дагуу янз бүрийн байдлаар програм хангамжийн шийдлийг нэвтрүүлэх, хөгжүүлэх, те, тухайн процессыг өөрчлөх ийм шаардлагатай мэдээллийн технологийн хөгжүүлэгчтэй, за эсвэл магадгүй тухайн процессыг хянаж удирдах чиг үүрэг бүхий бүх түвшний менежерүүд болвол энэ BFM-ийн загварчлалаар одоо тодорхой тодорхой түвшингүүдэд процессын зураглалыг бол бас зурж болдог байх нэ гэсэн үг байна. За, тийм учраас энэ BFM-ийн загварчлалаар бид нар энгийн одоо дүрслэл бүхий бизнес процессын зураглал, за эсвэл бүр ахисан түвшний буюу нэлээдгүй юм детальчилж зурсан юм загварчлалыг бол хийх боломжтой байдаг байна. За, тэгвэл энэ BFM-ийг бид нар хаана, хэрхэн, яаж ашиглаж болох вэ гэхээр бидний мэддэг MS Visio ч юм уу, за эсвэл онлайн орчинд бол Draw.io гэх мэтчлэнгийн эдгээр дүрслэлийн зориулалт бүхий програмууд дээр та бүхэн бүгдээрээ BFM-ний одоо элементүүдийг нэмээд одоо процессын зураглалаа хийж болно гэсэн. Гэхдээ эдгээр төлөвлөд маань яадаг вэ гэхээр зөвхөн бизнес процессыг дүрслэхэд л ашиглагддаг ийм одоо хэрэгслүүд бол байдаг. За, гэтэл Adonis юм уу, одоо бусад одоо маш олон төрлийн програм хангамжууд байгаа. За, энэ програм хангамжуудын гол давуу тал маань бол тухайн бизнес процессыг дүрслээ дээр нь чанарын болон тоон шинжилгээнүүдийг хийж боловсруулж гаргаж болдог. За, тэгээд дээрээс нь RACI ч юм уу, SIPOC гэх мэтчлэнгийн нэмэлт одоо процесс дээр хийгдэж болдог шинжилгээнүүдийг бол энэ одоо төлөвлөд дээр бол хэрэглэж болдог. За, мэдээж жоохон сул тал нь бол бага зэргийн үнэтэй ийм болол хэрэгслүүд ал байдгаа гэсэн үг байна. За, тэгэхээр бизнес процессын загварчлал бид нар ер нь юуг дүрслэх хэрэгтэй байдаг вэ? За, энийг ярихаас өмнө бас та бүхэн бизнес процессыг одоо зураглаж, загварчлан, дүрслэн гэдэг маань өөрөө шууд одоо нэг хүн ч юм уу, нэг өдөр ч юм уу суугаад хийгдэх боломжгүй юм ажил. За, энийг одоо процессын дүрслэл загварчлалыг хийхийн тулд одоо шаардлагатай бичиг баримтуудын судалгаа хийх, оролцогч талуудыг хамруулсан одоо зөвлөмжтэй workshop зохион байгуулах, бичиг баримтын анализ хийх, судалгаа авах гэх мэтчилэнгийн одоо шинжилгээний аргуудыг суурилсны үндсэн дээр эцсийн үр дүнгээ ингээд процессын зураглал болгож гаргаж ирнэ гэдгийг бол ойлгох хэрэгтэй. За, тэгэхээр бизнес процессыг загварчлахад бэлэн болгоод материалуудаа бэлтгэсэн болвол дараах асуултуудын хүрээнд процессын зураглалаа бол боловсруулна гэсэн үг. За, нэгдүгээрт нь тухайн процессыг ер нь юу эхлүүлж байгаа вэ? Яаж эхлэх вэ? Тэр процесс хэрхэн дуусах вэ? Буюу тухайн процессыг эхлүүлэх орц болон гарц нь яг юу юм бэ? За, энийг бол BFM-н дээр бол event гэдэг элементээр бол дүрслэх нь байна. За, энэ элемент маань юм зүгээр бүрэн дугуй хэлбэртэй бол байдаг байна. За, эхлүүлэх процесс бол эхлүүлэх event бол зүгээр энгийн одоо дугуй байдаг бол дуусгах event бол арай илүү зузаан ийм хүрээ бөхөө дүрслэл дүрслэх элементүүд байдаг. За, цаашаа зургал дээрээ харуулах болно. За, түүний дараа процессын туршид бид нар яг юу юу хийгдэх вэ? Ямар ажлууд хийгдэх вэ гэсэн үг байна, тий. За, энийг бол activities эсвэл task гэж бол BFM-ийн элемент дээр нэрлэдэг байгаа. За, энэ дараах дүрслэлээр бол дүрслэгдэх нь байна. За, түүний дараа процессд хэн хэн оролцох вэ? Юу хийх вэ гэдэг маань бол swim lane буюу pool lane-ээр бол дүрслэгдэнэ гэсэн үг. За, тэрнээс гадна процессын туршид ямар нэгтгэх болон салгах ажлууд байгаа вэ? За, тэрийг нь decision эсвэл gateway гэдэг ийм дүрслийн элементүүдээр бол ашиглаж дүрсэлдэг гэсэн үг байна. За, энэ дээр бол жишээ нь энгийн одоо ийм процессын дүрслэлийг бол та бүхэнд харуулъя. За, энэ дээр бол их сургуулийн одоо ахисан түвшний хөтөлбөр буюу магистрийн түвшинд элсэлтийн процессын зураглалын одоо тодорхой нэг хэсгийг бол харуулсан байгаа. За, энэ дээр процесс маань яг бүтнээрээ энэ дээр харагдаагүй байгаа учраас хэдүүлээ дараагийн хэсэг рүү оръё. За, энэ дээр бол юу харагдаж байна вэ гэхээр эхлэх буюу дуусах event энэ дээр харагдаж байна. За, эхлэх event нь бол янз бүрийн одоо яг тодорхой эхлүүлэх ийм үйл явдал байх ёстой гэсэн үг байна. За, энэ нь магадгүй тодорхой нэг цаг хугацаа зааж болно. За, эсвэл магадгүй өмнөх процесс дууссан тэр гарцаагаа энэ эхлэх event дээрээ эхлүүлэх гарц орц болгож тавьж болно гэсэн үг байна. Эсвэл тодорхой нэг нөхцөлийг хангасан тохиолдолд гээд эхлэх event үүдийг яг тодорхой одоо яг зааж өгсөн байх ёстой гэсэн үг. За, мөн түүнтэй нэг нь адилаар дуусах одоо үйлдэл бол бас яг тодорхой цаг хугацаа болоод тэр одоо процесс дуусдаг байж болно. За, эсвэл магадгүй тодорхой нэг нөхцөл бий болоод тэр процесс дуусдаг байж болно. За, одоо энэ дээр бол юу болсон бэ гэхээр үнэлгээний хариу буюу боловсролын газраас энэ оюутныг бол магистрийн түвшинд суралцуулах боломжгүй гэдэг хариу ирсэн учраас энэ оюутанд таныг элсүүлэх боломжгүй шүү гэдэг хариуг илгээгээд элсэлтийн процесс маань шууд зогсож явах жишээ нэг. За, тэгэхээр энэ бол дуусах бол event байна гэсэн үг байна л да. За, тэрний дараа бол юу вэ гэхээр гэхээр activity, task-ууд тодорхойлогдсон байна. Тэгэхээр тухайн процесс дотор тодорхой нэг цаг хугацаа нөөц зарцуулагдаж хийгдэж байгаа ажлуудыг бид нар activity буюу task-ууд гэж нэрлэдэг байна. За, энэ дээр бол цэнхрээр дүрслэгдсэн юм одоо яг дүрслийн элементүүд бол харагдаж байна гэсэн үг байна. За, түүний дараа бол sequence flow буюу энэ процессын одоо дэс дараалал маань яаж явах вэ гэдгийг бид нар ийм энгийн сумаар бол дүрсэж харуулдаг байна. За, энэ сум маань өөрөө бол тухайн процессын үргэлжлэх, одоо тухайн процесс доторх ажлууд буюу ажлууд эсвэл одоо decision-үүд те, эднэр бүгдээрээ ямар дараалалаар явагдах вэ гэдгийг, дарааллыг нь гаргаж өгдөг байна гэсэн үг байна. За, үүний дараа бол gateway эсвэл decision гэж нэрлэгдсэн процессын явцад ер нь ажлууд ямар нэгэн байдлаар салаалах, нэгтгэх юм шаардлагатай тохиолдолд ийм decision gateway-г бол оруулж ирэх нь байна. За, ер нь ямар тохиолдолд энэ ямар ямар тохиолдлууд байж болдог вэ гэхээр магадгүй одоо нэг ажлын дараа хэд хэдэн ажлууд зэрэг хийгддэг байж болно гэсэн үг байна. За, энэ дээр бол ашиглаж болно. За, эсвэл нэг ажлын дараа тодорхой нэг нөхцлүүд хангаж байгаа юу, үгүй юу гэдгийг шалгах, нөхцөл шалгах шаардлагатай болж болно. За, эсвэл магадгүй нэг ажлын дараа хэд хэдэн одоо хувилбараар бол ажлууд хийгддэг байж болно. За, жишээлх юм бол та сургалтын төлбөрөө хувиараа төлөх, те, зээлээр төлөх, эсвэл ямар нэгэн байгууллагын тэтгэлгээр төлөх гэх мэтчилэнгээр ингээд аль нэг хувилбар одоо гарч ирэх шаардлагатай болвол одоо энэ decision gateway-нуудыг бол ашиглах нэ гэсэн үг байна. За, түүний дараа яг процессыг илүү одоо зохион байгуулж харуулахын тулд буюу тухайн процессд хэн юу хийх вэ? Гадаад оролцогч талууд нь хэн хэн байх вэ? Яг тухайн байгууллага дотор ямар чиг үүрэг бүхий оролцогч талууд энэ процесст одоо хамааралтай байх вэ? Тэдгээр оролцогч талууд маань яг юу юу хийх вэ гэдгийг бид нар дүрслэе гэх юм бол pool болон lane гэсэн энэ одоо дүрслийн элементийг оруулж ирэх нь байна л да. За, жишээлх юм бол энэ зурган дээр юу харагдаж байна вэ гэхээр их сургууль дотор сургалтын албаны ажилтан болон эсэлтийн хороо гэсэн ийм хоёр одоо чиг үүрэг бүхий хүмүүс бол оролцох нь байна. За, гэтэл гадна талын гадаад оролцогч тал гэх юм бол одоо элсэгч, за эсвэл магадгүй боловсролын газар гэх мэтчилэн ийм гадаад оролцогч талуудыг бол харуулсан байна. За, яг энэ жишээ одоо дүрсэлсэн байгаа процессын зураглал дээр бол элсэгч болон боловсролын газар гэх энэ хоёр гадаад оролцогч тал доторх алхмуудыг бол ерөөсөө дүрслээгүй буюу black box гэж нэрлэдэг. Дүрслэхгүйгээр байгууллага дотор маань яг ямар ажил, task-ууд хийгдэж байгаа вэ гэдгийг бол дүрсэлж бол харуулсан байна гэсэн үг байна. За, тэгэхээр pool гэдэг нь бол ерөнхийдөө бол байгууллагыг дүрсэлж болно. За, тухайн байгууллага дотор хэд хэдэн одоо чиг үүрэг бүхий ажилтан, албан хаагчид оролцож байгаа бол за энийг нь бид нар lane буюу одоо дид одоо чиг үүргүүдийг гаргаж ирээд дүрсэлдэг бол байх нэ гэсэн үг байна. За, тэгэхээр бизнес процессын загварчлалууд загварчлахтаа ер нь дараах хэд хэдэн зөвлөмжүүдийг бол анхаарах хэрэгтэй. За, нэгдүгээрт нь ер нь аль ч одоо процессыг дүрсэлж байгаа алхмууд, event-үүд, activity-нуудыг дандаа нэр болон үйл үгийн хоршлоор бол заавар илэрхийлэх хэрэгтэй. За, жишээлх юм бол яг одоо эхлэх болон дуусах энэ одоо үйлдэлүүд дээр бол элсэлтийн анкет хүлээн авсан, элсүүлэх одоо шийдвэр гарсан гэх мэтчилэнгээр яг юуг яасан гэдэг асуултанд хариулах үз ийм үйл үгээр өнгөрсөн цаг дээр бол event-ийг бол илэрхийлнэ гэсэн үг байна. За, харин яг тухайн процесс дотор хийгдэж байгаа ажлуудыг одоо цагаар болон бас яг саяны адил нэр үйл үгээр илэрхийлэгдэнэ. Эсэлтийн анкетыг шалгах, за дутуу байгаа материалуудын мэдээллийг илгээх, бакалаврын зэргийн дипломын хуулбарыг илгээх гэх мэтчилэнгээр яг одоо цаг дээр нэр болон үйл үгийн хоршлоор заавал илэрхийлж байхаа. За, энэ нь өөрөө нөгөө процесс маань өөрөө яг тодорхой хийгдэж байдаг ажил гэдгийг нь бол илэрхийлдэг байгаа. Тийм учраас зайлшгүй нэр болон үйл үгээр ингэж заавал илэрхийлдэг. Нэгд, хоёрдугаарт нь за магадгүй шалгах, илгээх гэх мэтчилэнгээр ингээд тодорхой бус дүрслээд тайлбарлах юм бол яг юуг шалгах гээд байгаа, хэн шалгах гээд байгаа гэдэг ийм асуултууд нь тодорхой бус үлдээд нөгөө процессын зураглал маань дахиад ойлгомжгүй байдал үүсдэг гэсэн үг байна. За, түүний дараа бол орц гарц эсвэл процесс алдаа зааж зогсох гэх мэт дээр бол яг event-үүдийг бол ашиглана гэсэн үг байна л да. За, яг тодорхой нэг одоо орцуудыг заавал хийх ёстой. Тэгэхээр зүгээр зарим процессын зураглууд дээр эхлэх ч юм уу, төгсөх ч юм уу гэж тавьчихсан байдаг. Гэтэл энэ процесс маань яг ямар үед ажиллаж эхлэх юм бэ гэдг нь маш заавал тодорхой байх ёстой. За, ямар үед энэ процесс чинь яг огт цаашаа үргэлжлэхгүйгээр зогсох вэ гэдг нь бас магадгүй хэрвээ процессын зураглал дээр, процесс дээр чинь тодорхой байгаа бол, бичиг баримтан дээр чинь тодорхой байгаа бол тэрийг заавал тодорхой бичих ёстой гэсэн үг байна л да. За, тэгэхээр энэ нь бол яг уу гэхээр зайлшгүй одоо өнгөрсөн цаг дээр тодорхойлогдсон одоо үйлдэлүүдийг эхлүүлэхдээ, бас мөн дуусгахдаа бас ямар нэгэн байдлаар процесс одоо алдаа заагаа зогсох гэх мэтчлэнгийн ийм нөхцлүүд дээр дүрсэлж өгөх нэ гэсэн үг байна. За, түүний дараа бол магадгүй тухайн байгууллагын одоо харилцаж байгаа гадаад оролцогч талууд байгаа бол тэдгээр оролцогч талуудтай холбоотой дэс дараасан алхмуудыг бид нар ийм тасархай шугамуудаар, тасархай одоо яг сумтай шугамаар бол илэрхийлэх нь байна л да. За, тэгэхээр одоо гаднаас одоо жишээлбэл эсэгчээс ямар эсэгч рүү ямар нэгэн мэдээллийг илгээх, за боловсролын газар руу ямар нэгэн мэдээллийг илгээх, эсвэл эргээд тэднэрээс авах гэх мэтчлийн үйлдэлүүдийг буюу гадаад оролцогч талтай холбоотой одоо дарааллыг харуулахдаа, урсгалыг харуулахдаа тасархай шугамаар бол илэрхийлэх нэ. За, энийг бол бас анзаарч ашиглах хэрэгтэй байх нь байна. За, түүнээс гадна процессын оролцогч талуудыг дүрсэлж байгаа pool болон lane үүд маань ямар нэгэн одоо сараа, цэцгээ, бата гэх мэтчилэнгийн тухайлсан хүний нэр бол байж болдоггүй байгаа. Энэ дээр бол яг одоо албан тушаал эсвэл алба хэлцнийг нэгж байгуулгын одоо бүхлээр нь дүрслэн гэсэн үг байна тий. Эсвэл тэрэн дотор байгаа чиг үүргүүдийг бол дүрслэх нэ. За, энийг бол бас анхаарч авч үзэх хэрэгтэй байх нь байна. За, тэгээд бизнес процессыг одоо ер нь бол илүү ойлгомжтой, эмх цэгцтэй дүрслэх юм бол тухайн процессын яг амжилттай явах юм үндсэн шугамыг бол нэг шугамд байхаар бол дүрсэлж өгөөд, за магадгүй тухайн процессээр нөхцөл шалгаад ч юм уу бусад хэлбэрүүдээр гарч ирж байгаа одоо нэмэлт нөхцлүүдийг те, одоо биелэхгүй байгаа тэр нөхцлүүдийг олвол эсвэл дээшээ, эсвэл доошоогоо ингээд байдлаар одоо нэмэлтээр ингэж оруулж ирж дүрслэх нь процессыг илүү ойлгомжтой, илүү одоо яг тодорхой дүрслэх бол боломж болгож өгдөг. За, түүнээс гадна ер нь процессын, бизнес процессын загварчлалыг хийхээс өмнө хэдийгээр бид нар BPMN гэдэг стандарт элемент хэлийг ашиглаж байгаа боловч тухайн байгууллага дотроо бизнес процессын зураглал хийхдээ ямар дүрмээр бид нар хийх вэ? За, жишээлх юм бол ажлыг одоо хамгийн бага нэгжтэй ямар нэгжээр илэрхийлэгдэхүйц бай түвшинд бид нар одоо алхмуудаа тодорхойлох вэ? Ямар нэр томьёог юун дээр ашиглах юм те? Ямар төвшөнд дүрслэх үү? IT-гийнхэнтэй, одоо мэдээллийн технологийн мэргэжилтнүүдтэй зориулж ашиглах юм уу? Эсвэл бизнесийн хэрэглэгчид нартай зориулах юм уу? Эсвэл байгууллагын бүх төвшөнд ашиглагдах юм тодорхой зураглал байх юм уу гэдгээ тохирох хамрах хүрээ нь яг ямар байх юм гэдэг маань яг процессын загварчлал хийхээс өмнө бол тодорхойлцсон байх хэрэгтэй байна. Ер нь тэгээд тухайн процессын зураглал маань илүү тодорхой, ойлгомжтой, уншигдахуйц байх ёстой. За, тэгээд процессын зураглал маань өөрөө тодорхой бизнесийн сорилтуудыг одоо даван туулах, сайжруулах замыг харах үс юм ойлгомжтой аль болох одоо оролцогч талууд маань илүү хамтран одоо зураглалаа бий болгоод эргээд тэрэн дээрээ сайжруулах боломжуудыг нь хилцэх юм боломжтой байх хэрэгтэй байна. Ер нь нэг процессын зураглалд 20 хүртэл элементийг бол ашиглахыг бол зөвлөдөг байгаа. Хэрвээ түүнээс илүү олон элемент ашиглахдахуйц одоо зураглал гарч ирэх юм бол дэд процессыг болгож бас эмхэлж болдог байгаа шүү. За, магадгүй одоо технологийн шийдэл зориулсан ч юм уу, технологийн одоо зориултаар ашиглах гэж байгаа ийм процессын зураглал байх юм бол илүү одоо ахисан түвшний одоо элементүүдийг олоод ашиглахыг зөвлөдөг байгаа. За, тэгэхээр ахисан түвшинд загварчлан гэдэг маань яадаг вэ гэхээр, за жишээлх юм бол сая бид нар одоо зөвхөн activity буюу task уудыг, одоо хийгдэх ажлуудыг дүрслэхдээ хамгийн эхний энэ загварчлалын дүрслийн элементийг бол ашигласан байгаа. Гэтэл илүү наривчилж зуръя гэх юм бол дэд процессуудыг зураглахдаа бол нэмэх тэмдэгтэй энэ дүрслэлийг ч юм уу. За, магадгүй ямар нэгэн систем дээр хүн хийж байгаа ажил байх юм бол одоо хүний зурагтай энэ одоо activity-ний төрөл, за магадгүй ямар нэгэн програм хангамж автоматар гүйцэтгэж байгаа бол эсвэл тухайн ажлыг хэн нэгэн хүн ямар нэгэн системийн туслалцаагүйгээр өөрөө одоо тий механикаар, гар аргаар хийж байгаа бол, за эсвэл ямар нэгэн байдлаар гадны оролцогч талуудаас хүлээж авч хийж байгаа, эсвэл тийшээ илгээж байгаа ажлууд гэх мэтчлэнгээр одоо нөгөө ажил даалгавруудаа илүү наривчлан одоо ангилж болно гэсэн үг байна. За, хоёрдугаарт нь бол яг гэхээр data object уудыг оруулж ирж болно. Мэдээж бизнесийн үйл ажиллагаа, бизнес процесс дотор ч өөрөө зөвхөн одоо ажил даалгавруудаас гадна тухайн процессуудад ашиглагдах ямар одоо бичиг баримт маягтууд байгаа юу? Эсвэл тухайн процессыг хийхтэй холбоотой, эсвэл тухайн одоо одоо ажлуудыг гүйцэтгэхтэй холбоотой програм хангамж, системүүд, өгөгдлийн сан ашиглаж байгаа тэрийг одоо дүрслэх хэрэгтэй гэж үзэх юм бол ийм data object-уудыг бол оруулж ирж болно гэсэн үг байна. За, түүний дараа бол процессын зураглалыг илүү одоо нарийвчлан тайлбарлах шаардлагатай байх юм бол ийм artifact object-уудыг бол ашиглаж болно гэсэн үг. За, жишээлх юм бол нэмэлт одоо тайлбар шаардлагатай бол ийм text annotation ийм элементүүдийг оруулж ирж болох нь байна. Магадгүй процессын зураглал доторх зарим нэг алхмууд нь хоорондоо ингээд бүлэг буюу уялдаа холбоотой болвол бүлэглэх ийм одоо нэмэлт элементүүдийг бол ашиглах гэх мэтээр процессын одоо зураглалуудаа илүү нарийвчлан бол тодорхойлж болох нэ гэсэн үг байна. За, ер нь процессын одоо энэ загварчлалыг хийсний дараа бид нар одоо яах хэрэгтэй болдог вэ? Одоо юунд ашигладаг вэ гэсэн үг байна, тий. За, нэгдүгээрт нь бол процессын загварчлалыг хийсний дараа бид нар болохоор процессын шинжилгээ хийж болно гэсэн үг байна л да. Тэгэхээр процессын шинжилгээ хийнэ гэдэг нь дотроо чанарын болон тоон шинжилгээнүүдийг хийж болно гэсэн үг. За, чанарын шинжилгээ гэхээр жишээлх юм бол value added analysis буюу тухайн одоо процессын алхмууд дотор чинь үнэ цэнийг бий болгож байгаа алхам эсвэл огт хэрэггүй ийм хаягдал алхмууд яг юу байна вэ гэдгийг олж илрүүлээд тэдгээр ийм одоо хаягдал алхмуудыг хасах, тийм үү, өөрчлөх гэх мэтчилэнгийн ийм одоо сайжруулалтуудыг хийх. За, магадгүй процесс дээр байгаа юунаас болж байгаа шалтгаан нь юу юм бэ гэдгийг олж илрүүлэх ч юм уу, те. За, процесс дотор оролцож байгаа оролцогч талуудын чиг үүргээр нь шинжилгээ хийж үзэх ч юм уу гэх мэтчилэнгийн иймэрхүү чанарын шинжилгээнүүд хийж болдог. За, хоёрдугаарт нь бол тухайн процесстэй холбоотой тоон шинжилгээнүүдийг гаргаж болно гэсэн үг, те. За, тухайн процессыг одоо ажилуулахтай холбоотой ямар одоо мөнгөн болоод, за эсвэл хүн хүчний, эсвэл одоо хугацааны одоо тоон хэмжүүрүүд байж болохоор байна. За, тэр нь хэр зэрэг үр дүнтэй, үр ашигтай ашиглагдаж байгаа вэ гэдгийг дээр нь бид нар одоо ийм тоон шинжилгээнүүдийг бол бас хийж болтгоо гэсэн үг байна. За, тэгэхээр байгууллага бол өөрийнхөө одоо үйл ажиллагааны үр ашиг, үр дүн болон бүтээмжийг нэмэгдүүлэхийн тулд процесс маань өөрөө хэр зэрэг одоо сайн ажиллаж байгаа вэ, хэр зэрэг уялдаа холбоотой байгаа вэ гэдгээ тодорхойлох. За, байгууллага дотор байгаа олон янзын алба хэлц нэгжүүд болон оролцогчид маань тухайн процессыг бүхэл том зургаар нь харах, уялдаа холбоогоо харах зорилгоор процессын зураглалыг бол гаргаж тавьдаг байна. За, эргээд процессын зураглал маань хүнээс хамаарсан янз бүрийн одоо асуудлуудыг бууруулах. За, тэгээд дээрэс нь тухайн процессыг хэрхэн сайжруулж болох вэ гэдэг ийм сайжруулалтын одоо саналуудыг хэлэлцэх. За, эргээд тухайн процессыг илүү үр дүнтэй, үр ашигтай болгох нөөцийг одоо зөв хуваарлахад бол процессын зураглалууд бол одоо гол одоо үүрэгтэй бол ашиглагддаг байх нэ. За, ингээд та бүхэнд анхаарал хандуулсанд баярлалаа.